Сайн байцгаана уу их мөндөд үзэгчтэй. Та бүхэндээ шинэ оныхаа хамгийн анхны дугаараар уулзж байна. Backstage нэвтрүүлгийн энэ дугаараар үндэсний хүүхдийн цогц контент болох Мамо түүний бүтээгч хамт олонтой та бүхнийг уулзах болно. Мамо төслийн хувьд бага насны хүүхдэд зориулсан Монгол төр бүхий цогц бүтээл бөгөөд энэхүү төслийн арын алба болон хамт олондоо та бүхнийг одоо уулзуулж байна. За Монгол хүүхдүүд YouTube Baby Channel гэх мэт англ болон бусад хэл дээр янз янзын нэвтрүүлэг, тоглоом, дуу хөгжим үзэж үзэж ер нь бол хэлд орохдоо монгол биш англ хэлээр хэлд орж байгаа гэсэн тийм мэдээлүүд айгүйх байдаг. Одоо эргэн тойрны хамт олон болон найз нөхдийн мань хүүхдүүд ер нь хэвчлэн англи хэлээр хэлд орж байна. Тэгэхээр энэ цаг үед яг монгол хүүхдүүдтэй өөрийнхөө их хэлээр мөн өөрийнхөө ёс заншил болон одоо аж ахуйтай танилцсан өсөх боломжийг нээж байгаа хөтөлмөрч бүтээлч хамт олонтой одоо танилцъя. Монгол контент компанийн гүйцэтгэх захирал Гантуя. Сайн байна уу та? Сайн байна. Та бидэнд хамт олон танилцуулахгүй юу? За өнөөдрийн нэвтрүүлэгт бид хэд дөрвөлөө ирсэн байгаа. А хамгийн цаанд сууж байгаа залуу бол манай гол ахлах аниматор Гамболд. За дараагийнх нь бол Ариун Болд. А одоо хүүхдийн дууныхын төслийг харуулж байгаа. Залуу байгаа. А энэ сууж байгаа манай залуу уран бүтээлч бол Бэлэг Сайхан. Бэлэг Жаргал. А зураач яг дээр илүү хүүхдийнх нь комикийг харуулж ажиллаж байгаа. Номо. За хідүүлээ. Энэ нэвтрүүлгийн турш үзэгчдэд бас арынха дэлгэцэн дээр хийж байгаа бүтээлээсээ бас танилцуулах болно. Нэвтрүүлгийн дундуур бас та бүхэн бүтээлийн танилцуулга болон дуутай танилцаад явах болно. За хамгийн түрүүнд нэлээд өргөн хүрээний асуудал эхэлээ да. Саяхан яг анимашн энэ чиглэлээр дэлхийд нэлээд одоо амжилттай яваа нэгэн компани ахлагч ирхэм яг энэ чиглэлийн талаар хэлэхдээ манай салбар бол газрын тос болон одоо байгалийн хийг боловсруулах хэмжээний үртэг шаарддаг ийм салбараа. Гэхдээ тэр хэмжээний хөрөнгө оруулалт хараахан орж ирдэггүй нь харамсалтай гэсэн байсан л та. Тэгэхээр одоо энэ цогц том төслийг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын тал дээр та яаж ажиллаж байна? Монголд боломж хэр байна? Яг нь Монголд сүүлийн үед бол контент өөрийнхөө салбар төрөл төрлөөр хөгжиж байгаа. Манай салбарынхан бол яг энэ дэлхийн стандартын дагуу контент үйлдвэрлэл гэдэг дээр бол ерөнхийн эхний алхам хийгээд гой гой нэвтрүүлгүүд тий уран бүтээлүүд гарч байгаа. Энд бол нэг орхигдоод байгаа контентын төрөл бол хүүхдийн контентын төрөл байгаа. Хүүхдийн контентын төрлийг ингээд дэлхийн нийтээр судлаад одоо хэрэглэгчийн зан төлөвийн судлаад үзэхээр бага насны хүүхэд, дунд насны хүүхэд, өсвөр насны хүүхэд гэсэн гурван ангилалтай байдаг. Судалгаагаар харахаар бага насны хүүхдүүд контентыг хамгийн түрүүнд хүлээж авах төрөл нь өөр видео контент байдаг. Бид нар өмнө 2014 онд ногоон гэдэг одоо дүрийн гаргаж ирээд яг тэр хүүхдийн одоо дунд нас гэдэг 8-аас 13 насныханд комик харуулсан. Яг зах зээл дээр ч гэсэн тэр хүүхдүүд маань өөрө хамгийн түрүүнд контент хүлээж авах бас төрөл нь ном байх бүрэн боломжтой. Өсвөр насны хүүхдүүдийг ингээ харахаар тэд нар маань илүү одоо IT-чсэн, ухаалаг утастай, компьютерийн хэрэглээтэй учраас хэрэв бид нэр тэднэрт орвол хамгийн түрүүнд одоо веб юм уу, аппликейшнэр орох нь бол их өгөөжтэй юм байна гэд ингээ гурван хүүхдийн сегментийг бид нэр гаргасан. За тэгээ бага насны хүүхдийн контентер бид бүтэн жилийн судалгаа хийсэн. Гадаадын судалгаа, гадаад контентын судалгаа, дотоод контентын судалгаа өнгөрсөн одоо Монголын тэг хүүхдүүдийн контент ямар байсан юм бэ? Тэгээд хэрэглэгчийн зан төлөвийн судалгаа дээр харахаар яатчгүй бага насны хүүхдүүд эхлээд ерөөсөө видео контент, клипийг үзэж эхэлж байна. За тэгээ бид нар бага насны хүүхдүүд дээр 0-аас одоо уул нь бол 6 гэж англиад байгаа боловч яг энэ мамо төслийн үед 8 нас хүртэл гэж харж байгаа. Тэгээд энэ 8 наст хүртэлх хүүхдийн төрөлд бид нар тэгвэл нэг дүр гаргая. Тэр дүрээр олон төрлийн контент үйлдвэрлэл хийя гэж. Тэгээ контент үйлдвэрлэл хийхээр яг эсвэл бид нар эцсийн дүндээ анимашн хийх нь л зайшгүй шаардлагатай байна. Бид үндэсний үйлдвэрлэгчтэй нийлээд хамтраад үндэсний олон мамо бүтээгдэхүүнүүдийг гаргана. Жишээлбэл бид нэр хамгийн анх одоо шинэ жилийн өмнө бид нар ихний одоо олон нийтэд тий өөрснийхөө төслийг танилцуулахдаа бол ариун үндэсний үйлдвэрлэгчтэй хамтарсан. Ариун үндэсний үйлдвэрлэгч ариун брэнд маань өөрөө манай мамо дүрийг албан ёсны эрхтэйгээр авснаар биднэрт одоо лицензийн төлбөрийг одоо борлуулагдж байгаа салбит болгоноос өгье.
Тэгээд тэр борлуулагч салбит болоноос орсон орлого бол мама төслийг өөрөө дэмжинэ гэсэн. А эхний олон нийтэд бид нар өөрснийхөө төслийг танилцуулснаас хойш хэд хэдэн хэлслүүд хийсэн байгаа. Анда эхний ээлжинд бол бид нар нээлттэй хандж байгаа. Айлч үндэсний үйлдвэрлэгч, айлч импортын одоо тий пара бүтээгдэхүүн нийлүүлдэг одоо худалдааны байгууллагууд бол нээлттэй. А мэдээж бид нар хүүхдийн бүтээгдэхүүн бол чанар байх хэвээр, эрүүл ахуйн тий шаардлага хангасан байх хэвээр. Мас нуу сав баглаад үзмж их чухал байх хэвээр гэж шаардлагаар явж байгаа. За өнөөдрийн байдлаар бид нар яг хоёр том үндэсний үйлдвэрлэгчтэй хэлцээрэй хийцэн. А нэг нь бол бид нар Эрдэнэт хийстэй хийсэн. Эрдэнэт хийс бол а удалгүй нэг сарын дараагаас бол маму гэдэг нэрийн хис хийлнэ. Аа тий хис болгоныхоо борлуулалтаас бид нар 5-10% бол Монгол контентод маму дүрийн лицензийн төлбөр гэж өгнө. Аа Эрдэнэт үйлдвэр бас өөрснөө одоо бизнесээ хүрээгт хэлээд ор хүнчлийн даавуу хүнжил одоо гууд сэтэр хийдэг. Хүмүүст зориулсан. Тий. Ерөөсөө тийм бүтээгдэхүүн хийдэг. Аа энэ бүтээгдэхүүнүүд дээр бид нар бас маму гэд хүүхдийн одоо оргуулийн даавуу, хүүхдийн гууц бүтээгдэхүүн гараагаа тэрнээсээ бас албан ёсны тий лицензийн төлбөрийг өгье гэсэн ийм хэлцлүүд хийгдсэн байна. Тэгээ ер нь бид нар өдөр болон 7 хоног болон бизнесийн хамтрагчтайгаа уулзаа явьж байгаа. Тэгээ бид дараа жилийн үед магадгүй маму гэдэг хит хит тийм хөөрхөн брэндтэй одоо бидний ярьж дууснаар Пророро гэхэд Проророгийн дагалдах бүтээгдэхүүнүүдийг л хүүхдүүд авч байгаа шүү дээ тий. А Hello Kitty гэхэд Hello Kitty-ийн нэртэй болгох бүх энийг л авч байгаа. Little Pony гэдэг тий. Тэгэхээр жилийн дараа бидний үндэсний үйлдвэрлэгч тэгээ Маму гэдэг дур маань айгүй хайртай олны дүр болцсон. А нэлээ олон бүтээгдэхүүнүүдтэй дэлгүүр болгон дээр Маму гэдэг булантай ийм байхыг л зорж байгаа. За тэгэхээр үзэгчд маань яг энэ Маму буюу Ами Тами хоёрын энэ одоо ертөнцөөр аялах цаг мөч ер нь ойртож байгаа. Тэгэд ямарчлээсэн хүүхэлдэйн кинонууд цуврал маягаар хийгдэх юм байна. Тэгэхээр яг бүтээгч багаас юу асууя л да. Ер нь энэ одоо жанр энэ салбар руу монголчууд орж ажиллаж байгаа мэдээж үнэхээр цаашаалтай тий. Одоо үр хүүхдүүдтэй ямарчлээсэн монголоор хэлээрээ өөрийнхөө дуртай баатрыг одоо сонгон үзэх тий тэднийгээ даган дуурайх магадгүй ор хүнчлийн даавыг нь авч хэрэглэх тэр одоо цаг үе биднэрт яг одоо боломжтой болж эхэлж ирсэн. Тэгэхээр тэрийг бүр жихэн цэгээс нь ихсэн хүмүүс бол та бүхэн баг. Тэгэхээр энэ яг төслийнхаа талаар танилцуулаач. За би бол одоо маму төслийн маму анимашны одоо ерхий зураач. Тийм юм байна. Ерхий зураач. А тэгээд аниматор. Тийм юм байна. Одоо яг ер нь маш олон одоо уран бүтээл залуучууд ер нь хөгжлийн кино хий, анимашн хий гэсэн төгсөл мөрөөдөлтөө байдаг л да. Одоо би ер нь бол анх Монгол контент компанид орж ирээд тэр мөрөөдөл одоо биелүүлж эхэлж байна. Тэнд бол маш сайхан суурин тавигдчихжээ, тийм ээ. Аа улмаар одоо маш сайхан олон залуу аниматор залуучууд Монголд одоо төрж гарч ирэх нь. Аа манай анимашн одоо бас өөрөө их онцлогтой л да. Одоо Монголд одоо уламжлалт чиглэлээр уламжлалт анимашны чиглэлээр одоо 20 хэдэн жил тасарсан хэвчээ шүү дээ. Уламжлалт анимашны чиглэлээр анхудаа та одоо нийлэн бүрийн одоо гүйцэтгэл сайтай мэрэгжлийн төвшөнд өгөгдөн гэнэ одоо анхудаа хийж байна. Дээрээс нь бас олон ангид уламжлалт анимашнаар хийгдсэн олон ангид өгөгдөн гэнэ гарч байна. За мөн Монголын одоо нэг хөгжүүлэгч багчууд зориулсан хөрхөн дөрүүд дээр нэмэгдэж одоо нэг өвлөг гүрүүлийн дөр бүхий хөрхөн хоёр дүр ахиж одоо шинээр ингэж гарч ирж байгаа маа. Тэр нь бас их онцлогтой. Бас нэг талаараас энэ олон жил ингэ тасарсан хөгжлийн кино маань өөрөө шин төвшөнд одоо уламжлалт анимашныг компьютер одоо дижиталтай холсноороо холж одоо шин төвшөнд ихэж гарч ирж байгаа нь бас өөр нэг том онцлог байна. Та уламжлалт дижитал гэж ярьж штэ. А Монголд ер нь уламжлалт хандлагатай байсаар ирсэн. Одоо яг одоо энэ нөхцөлд бол энэ тохиолдолд бас уламжлалт анимашн гэж нэрлэгдэх юм байна тийм үү? Ялгаа нь юу вэ гэв? За яг уламжлалт гэдэг чинь яг нэг гараар зурах, цаасан дээр зурах энэ төр гээд одоо дээр үд хийжсэн одоо ч ер нь зарим орнуудад бас тэгж хийдэг. А манай болохоор зэрэг яг уламжлалтын аргаар гараар зурж байгаа хэдий ч тэр мэн өөрө дижитал хэлбэрээр цаасан дижитал, будгийн дижитал тийм гэхээрэл яг зандраас бусад процессүүд нь бүгд яг дээр үеийнхтэйгээ ижилхэн зурагдана. Энэ мэн өөрөө бас бидний нөгөө зориод байгаа хүүхдүүдийн баг насны хүүхдүүдийн бас сонирхлыг татах үстэм хэлбэр л дээ өөрөө. Яг компьютер анимашн одоо бол бас нэлээд хүч авцсан байна тий. Одоо компьютерийн гурван хэмжээс тийм одоо тийм төрсөлттэй. А гэтэл манай монголчин нэлээд хэдэн жил тасарсан болохоор компьютер анимашн хийгээд уламжлалт анимашн өөрөө суурь нь болж ичдэг. Тэгэхээр тэрийг бас эхлээ цаавал хийх хэрэгтэй юм болоо
хичнээн шинэ төвшөнд гарч ирж байгаа гэсэн ягд боломжтой төр хийж байгаа гэвэл энэ дээрээ толгуур цаашаа биднес компьютер анимашн руугаа өөр олон төрөл руугаа стоп мошн тэргээр хөгжих тийм боломжтой. Маму хүүхдийн киноны хувьд ерөөс яг энэ процессын та нэг ярьж өгөөч. Миний хувьд бол тэрийг сонирхолтой байна л да. Яг юунаас эхлээд явсаар агаад одоо бидний ингээд нүдэрээ үзэж байгаа энэ хүүхдийн кино болдгийн анх одоо зураад хилдэг юм уу? Би бас хүмүүсээс ингээд яг дүрээ бүтээж одоо баримлаар барьдаг гэх мэтчлэн янз янз зүйл сонсч байсан. Тэгэхээр үзэгчд маань сонир байж магтгүй. За яг эхлээд бол хүүхдийн кино хийх юм агуулгаа ярилцсан. За тэр бол одоо зохиосны хүмүүсэн суугаад судалцсан мэддэг тийм хүүхдийн сэтгэл зүй мэддэг. А дээрээс нь зохиолч найруулагчд маань сууж байгаа тийм агуулгаа гаргана. За тэгсний үндсэн дээрээс бол зохиол маань гарна. Хүүхдийн кино зохиол одоо хэрхэн бичигддэг вэ? Яг тэр маягаар бичигдэж гарна. За тэрний дараагаар бол зургийн хэлбэрч хилжүүлнэ. Кино хийхдээ адилхан одоо скадроп гэдэг шиг тийм яг тэр маягаар хийгдээд а нэгэн зөв зохиол уншихгүйгээр дүрсийн хараад ойлгох төвшөнд хийгдэнэ гэсэн үг тийм. А тэгээд дэрмэн өөр төлөвлөлтүүд орчин тойрон ямар байх юм дүрмэн яаж хөдлөх юм одоо хөгжлөлтэй кинонд бол кей зураг гэж ярьдаг тийм. Кей зургуудаа гаргана. Тэрэн дээр болохоор нэг супер одоо анимашн аниматорууд ажиллаж байдаг. А тэгээд одоо аниматик гэж нэг зүйл гарна л да. Тэр нь бол үндсэндээ хөгжлөлтэй киногаа бүр үзэх боломжтой болчихсон. Аа. Өнгө бүдгэн тавигдаагүй дүрмэн яг амьлагдах хэсгээр ороогүй ч гэсэн урт хугацаатай яг л дуу шуумын тавигдсан ерхий утгаараа гэж гарна. За тэрний хадаг жүжигчтэй одоо тоглож хоолоо гэн чинь за яг дөрвөр өөр гарах чатнасаа гэх юм бол дөрөө бас төрөний хэлснээр баримлаар хийн гур орон зайд хэлбэрийн өөртөө мэдрэмтэй тийм юмуд ихний хэлжинд хийж байгаа. За яг одоо анимашны хэсэг буюу одоо амьлуулах амь оруулах хэсэгтэй болохоор зэрэг одоо жинхэнэ аниматорууд тэнд ажиллана. Дүрийг амьлуулах, тоглуулах хилсэн ярьсан үгэн дээр намны хөдөлгөөн, намны хайрцыг тааруулах. Тэгээ бас нэг онцлог нь манай Монголд одоо бас анх удаадаа гэж бас хэлж болохоор монгол хэлэн дээр хүүхд одоо нэг хүүхдийн киноны намны хөдөлгөөн үгээрээ дагаж одоо хөдөлж байгаа. Тэр бүр бас нэг онцлог байгаа. Тэгээ тэрний дараагаар болохоор бодно тэ гадуур нь хүрээлт зурна, монтажлан хөгжим хийгдэн шүүм зоогдно. Тэгээ дараа нь бол зах зээлд гарахд бэлэн болно. Нэг 10 минутын хүүхдийн кино юрн хэдийн хэр хугацаанд хийгдэх үү? Аа. Одоо энэ бүхт амжилтыг дамжаад. Аа. Одоо яг нь янз янз л байдаг л да. Одоо хичнээн олон дүр гарч ийн тэр тухайн хүүхдтэй кино тий. Олон туслах дүр нэг олон одоо эсрэг тал гол дүр энэ тэр гэдгээс шалтгаалаад бас аниматорын тоон нэмэгдэнэ. За манай болохоор зэрэг одоо 10 аниматортай. Аа тэгээ бусад хөгжмийн зохиолч одоо найруулагч зэнтэр та нэлээ ойролцоогоор 20 орчим хүний баг зөвхөн одоо маму анимашн дээр ажиллаж байгаа. Аа тэгээ биднес бол нэг 3 сар орчим хугацаанд 2.5-аас 3 сар орчим хугацаанд бол 8 минутын анимашнг бол гаргаж байгаа. Хөөх төр чи маш их хугацаа бөгөөд маш олон хүний оролцоо хөдөлмөр шаардж байгаа шүү дээ тий. Тэрнээс ч их хугацаа бас тэрнээс ч их хүн бас ажилладаг. Аа. Баярлалаа. Аа таны хувьд Монгол контенттэй хизээ сэхилж ажиллаж байгаа вэ? Тэгээ яг энэ контентын хувьд ямар үүрэг гүйцэтгэж ажиллаж байна? Хүүхдийн дуу тий хүүхдийн дуу гин бас хамарч ажиллаж байгаа гэдгийгсэн. Чи Монгол контентт 2008 оноос хойш ажиллаж байгаа. Бас нэлээд хурдчин. Одоо бол яг маму төслийн анимашн болон хүүхдийн дуу төсөл дээр ажиллаж байгаа. Анимашн дээр бол ерөнхий график дизайнер нар ажиллаж байгаа. Дууны төсөл дээр бол дууны төслийн продюсераар ажиллаж байгаа. Таны мэрэгжил юу вэ? График дизайнер. График дизайнер. Тэгвэл мэрэгчлэр ажиллаж байгаа юм биш үү те? Мэрэгчлэр ажиллаж байгаа. Надаа үнэхээр сайхан санагдаж байна л да. Залуучууд маань орчин үед бол мэдээж хэрэг хөрөнгөний одоо нийгэм рүү бид нар одоо хөл алхаа зэрэгцээ явж байна, ардчилсан гэгдэж байгаа нийгэмд амьдарч байна. Аль болох тав тухтай сайхан амьдрахын тулд илүүтэйгээр боломжтой, зах зээлд эрэлттэй гэгдэж байгаа мэрэгчлүүд ивчлэн сонгож ийн бизнес рүү, нийгмийн талын мэрэгчлүүд рүү. Тэгэхээр энэ залуучууд маань яг өөрсдийнхөө мэрэгчлэр бас ингэ ажиллаж байгаа нь үнэхээр сайхан санагдаж байна л да. Тэгэхээр та Монгол контенттэй бараг 9 жил хамт байгаа юм байна шүү дээ. Компани маань өөрөө одоо 12 жилийн байгаа хийх гэж байна тийм үү? Тэгэхээр энэ компанийн энэ хугацаанд одоо таныг бат бөх одоо юу гэдгийг үнэнчээр ажилуулах болсон гол шалтгаан юу юм бол надад тэр сонирм байна л да. Залуу хүн тэгээд энэ компанид их удаан ажилласан байна. Ер нь яг
би өөрийнхөө мөрөөдлийг бас бүрэн олоогүй байж байгаа ч гэх юм уу компанид орсон. А тэгээд энэ орондог компанидас яг өөрийгөө илэрхийлээ би ийм юмд өөрийгөө сормороо ингэж явмаар ангээд хилээд явах тоолондоо би ч энэ өөрийнхөө сонирхсан ажлуудаа хүлээгээд аваад хийгээд дэгс. Тэр утгаараа ч юм уу одоо болтол тэгэл дараагийн шин төслөө эхлүүлнэ гэж бодол явж илээ. Та хүүхдтэй юу? Хүүхдтэй. А хүүхдүүдээ одоо энэ хийж байгаа өөрийнхөө дуу төслөөсөө хийсэн зүйлээсээ үзүүлдэг үү? Тэгэхээр юу хариу үзүүлэлт юу байна? Реакц юу байна? Манай аав хийдэг гэл багштай ч юм аав өрн бүх хүмүүст ярьчин. Нөгөөдөл энэ чи хаанаас олж авах вэ яах вэ гэл. Тэгээ одоохондоо л яг хүүхдтэй кино маар нь бол гараагүй тэгэнгүүт хүүхд болохоор мэдсэн нөө ажил дээр хаяа ирдэг зочилт юмч. Тэгэл аав хүүхдтэй кино чи хийцээ гарах юм аа нээзүүд үзэн гэл. Хэрэгтэй тийм байнгын нэхэстэй байдаг. Шинэ юм хийж байгааг мэдж байгаа болохоор. Энэ тохиолдолд бол яг та бүхний хүүхдүүд бол багы хамгийн азтай үзэгчтэй шүү дээ. Эхнийх нь үзэх нь байна. Эхний дууг нь баг хүлээж аваад үзэх нь байна. Тэгэхээр тэр хүүхдүүд бол энэ азтай байж тарах гэдэг юм л та. Тэгэхээр энэ олон сайхан залуучуудын нэг дор та ажиллаулж байна. Танах хэдэн ажилтнтай байна? Монгол контент компани 60-аад ажилтнтай. Тэгээд яг нь Монгол контент компани бизнесийн онцлогоос хамаарат нөгөө тэгээ технологийн өөрчлөлт одоо энэ цаг хугацааны хурдтай байдлаас хамаарат 60 ажилтнаа маань одоо бараг түүхэндээ 12 жилийн турш нэг ажил хийжсэн хүн байхгүй. Аа. Тандаа хувьсч шинэ юм сурж тэ шинэ албан тушаалд сорж байд шинэ салбар руу орж байдаг. Тэгэхээр манай ажилчид нөгөө удаан жил доктор сурчтай ажиллаад байгаагийн үнц нь бас тийм байгаа. Бүх л юм шинэ. Дандаа өөрснөө сордог. Тэгэхээр хизээч уйдахгүй. Тэгээд ерөн цаг үетэйгээ хөл нийлүүлж байна шүү дээ. Орчин үед бол яг энэ анимашн ерөн контент төр чигээрээ хамгийн эрэлттэй, хамгийн одоо ашигтай ирээдүйтэй бизнес гэж үзэгдэж байна. Тэгэхээр энэ залуучууд бас тэр бизнестэй дэлхийн залуучуудтай хөл нийлэн алхаж байгаа болохоор бас тэр бол үнэхээр сайхан байна тийм үү? Яг нь Монгол контент компани контентын төрөл рүү тэгээд нөгөө 10 жилийн ойгоос хойш дараагийн 10 жилийн зорилгыг тодорхойлоод бид нар контентын их өргөн чиглэлээр тэ ажиллана гэдэг ерөнхийдөө их төлөлд одоо нэг амбиц гаргацсан. Яг энэ тохиолдолд биднэрт гарч байгаа бэрхшээл бас нэг юм ихэр хүний нөөцийн асуудал. Манад өндөр ур чадвартай хүний нөөцийн бас бэлтгэдэггүй. А бид нар өөрснөө тэр юм өх хүсэлтэй суур одоо тийм авиаста хүмүүсийг гаргаад өөрснөө сургаж төрүүлж орж ирсэн дараагийнхаа сургаж ийм байдлаар бид нар боловсон хүчтэй бэлтгэж байгаа. Тэгэхээр юу надад сонирхолтой санагдаж байна л да боловсон хүчин багтай гэдэг чинь ер нь Монголд энэ талаар сургах нөхцөл ер нь хэрэгтэй юм байна. Яг энэ мэрэгчлэр график дизайнер ер нь одоо яг анимашн чиглэлээр график дизайнер бол айгүй олон сургуулиуд бол одоо байдаг болсон. Тэгээд илүү сүүлийн үед бол нэлийн сургалтанд чанарчсан байлээ. Сургаг сонсоход миний үед болохоор намайг сурч яхад бас жоохон дутмаг юмнууд айгүй их байдаг байсан. Компьютераас эхлээд айгүй чадлмуутай ч үгүй юм. Програм нь ажилтгүй ч үгүй юм. Одоо Монгол контентод ажил орё гэж бодож байгаа залуучууд бай гэж бодъё л да тий. Яг одоо та бүхэндээ хамтраад маму бүтээлцээ, ногооны өршөө цаашаа хөгжүүлээ, дараа дараагийн гоё контентын төслүүдээр орё гэж бодохоор тэгэхээр та хэд ямар шалгуур тавьж байна? Яг компани хувьд. За яг ямар алан тушаал дээр гэдэг юунаас хамаарна. Жишээлбэл бид нэр маму төсөл, маму хүүхэлдэйн киноныг богино хугацаанд тий үйлдвэрлэхэд бол бид нарт одоогоор аниматор буюу тэгээ. Адра анимашн хийх залуус хэрэгтэй байгаа. Яг бид нар өөрсдийнхөө нөхцөл бололцоогоор одоо энэ тогсон сургууль тий салбартаа явж байгаа хүмүүсээс бол аниматоруудыг хайж байгаа. Харин бид нар энэ 7 хоногт ярьж байгаа бид нар бүр олон нийтэд бас зарлаад тий ийм юм шалгуур хангасан одоо залуучуудыг бид нар маму төслийнхөө анимашн хөгжлийн кинон дээр одоо хамтарч ажиллахыг уриалж ийн гэж нэг үзэх гээд байгаа. Яг бид нар өөрсдийнхөө хэмжээн дээр хайгаад бол одоогоор яг шинээр одоо боловсон хүч юм бол олоогүй байгаа. Хэрэв олоолал байх тусмаа энэ өөрөө олонний хүчээр бүтдэг учраас бид нар олон хүүхэлдэйн кино богино хугацаанд их боломж байна. За манай бас нэгэн зочин маань залуу хүн харагдж байна. За мэдээж насыг нь бол олонний дэндлээсээр асахгүй гэхдээ бас яг мэдээж бодол өөрийнхөө мөрөөдлийг биелүүлээд явж байгаа өөрийнхөө мэрэгчлэр ажиллаж байгаа гэж бодож байна. Яг ямар ажил энэ маму төслийн өрөөнд яг ямар өөр хүлээгээд явж байна? Маму төслийн өрөөнд болохоор маму бүтээлч ном, стикер ном, тэгээд анимашны хөрөнд болохоор анимашны бэкграунд буюу одоо арын зургийг сурч явж байгаа. Ааха. Хэр удаа ажиллаж байна? Монгол хэлээр ажиллаад болохоор жил хагас болж байна, нэг жил хагас болж байна. Ер нь төгсөөд сургуулаа төгсөөд шууд ер нь орж ажилласан. Ааха, ямар сургууль төгссөн бэ? Сургууль төгссөн, дизайн төгссөн, TC дизайн төгссөн.
За ажиллагаа юу нэр вэ? Одоо энэ залуучуудтай тэгээд чи Монголынхоо хүүхдүүдэд зориулаад ийм гоё бүтээл бүтээж ирэх гэж сэтгэлээр байна. А сэтгэл амар гоё юм. Ямар нэгэн одоо нөө бүтээл бүтээгээд одоо тэрийг одоо хүн одоо амар хэрэгтэйгээр юм уу гэдээ амар баярлж хүлээж авахуд одоо тэр хийж байгаа үний одоо сэтгэл айгүй гоё гэдэг сэтгэл юм болохоор. Тэгээд маа баг болохоор одоо хамт олны одоо ажиллагаа амар сайтай тэгээд байгуулгын уур амьсгал айгүй гоё дулаа. Тэгээд одоо ажиллаж байгаа орчин ч гэсэн айгүй тохлог сайн гэж би одоо өөрийнхөө хувьдаа компани юм байна. За тэгээд ирээдүйн ерөнхийний мөрөөдөл юу вэ? А миний мөрөөдөл гэж би болохоор багта амар хүүхэлтэй үзэх төртэй гэсэн. Тэгээд одоо тийм тоглоом мөглөмд аягад хүртэй хүүхэлтэйсэн багта. Тэгээд ер нь бол зурх сонирхолтой байсан. Тэгээд багасаа тийм одоо кино юм уу анимашн дээр ер нь одоо ингээд ажиллаж үзээд одоо бүтээл гаргаад олонд нийт хүрэх гэсэн юм гэж одоо амар хүсдэг байсан. Тэгээд одоо тэр мөрөөдөл маань эхнээсээ биелэл явжлаа шинэ. Тэгэл дотроо л аягүй баяртай. За би ганцхан захирлаас дахиад нэг асуулт асуумаар байна л да. Одоо залуучууд маань мэдээж хэрэг сэтгэл хангалуун ажиллаж байна. Бас мэдээж хэрэг энэ салбарт хүчээс ороод Монгол контент ажиллаж байгаа амьдралсан ч гэсэн бас хажуугаар нь зэрэгцээд ахиц сайхан явж байгаах гэж би бас бодож байна. Тэгэхээр таны сүүлийн үед би Facebook-ээс нэг постыг харсан юм л да. Гэр бүл ажиллаа ер нь бол зэрэгцүүлэн тэнцвэртэй авчих хэрэгтэй шүү найзуудаа гэ та нэг хэлжсэн. Тэгэхээр та өөрийн болон ажилчдынхаа ажил гэр бүлийн одоо тэр тэнцвэрийг ер нь яаж хангаж ажиллаж байна? Яг гоо би өөр дээрээ тулгарч байгаа ч юм уу би бас залуу настай тийм дөнгөж дээд сургууль төгсөөд залуу хүн болоод хүнтэй суугаад ажиллаж үтсэн. А энэ бол бусад хүн дээр бас яаж тусдгийг бас мэдээд байгаа байхгүй. Харцангуй Монгол залуучууд бид нар өөрснөө их залуу гэрэлдэг. А гадны одоо хүндр өгцсөн орнууд бол эхлээд сургуулаа төгсөөд ажил мэргэжлээ тогтцоод дараа нь гэр бүл үүсдэг бол манайхан ч нөгөө залуу бог настай ч юм те ерөнхийдөө эрт гэрэлдэг учраас бүх юм зэрэг тавьчихж байгаа байхгүй те дөнгөж ажилд ороод эн чин жигдрэх үе гэдэг чинь доороо ийж 3 жил те мэрэгших үе гэдэг чинь 5 жил хажуугаар нь гэр бүлтэй болчдаг. Тэгээ гэр бүлээ яаж хийдэх вэ? Хүр хүүхдээ яах вэ гэдэг маш олон проблем байдаг байхгүй. Тэгээ энийг би юу гэж хараад байгаа хэрэг яг л өөрснийхөө харж байгаа, ойр орчныхаа харж байгаа, найз нөхдөйгөө харж байгаа амьдралын бодит те одоо өнгөрсөн юуг харахаар тэр бол ерөөсөй байгаль нөхцөлд тааруулж ажиллах хэрэгтэй. Тэрнээс би хатуу удирлагаа тий одоо та ажилдаас таны одоо гэр бүлийн асуудал хамаагүй хөөхөт өгдөх юм хамаагүй хэрвээ их гэр бүлээ бодоод ингээд чөлөө аваад байвал одоо ажиллаа чөлөөлж болно гэж бас хэлж болно. Гэхдээ энэ өөр нийтлэг байхгүй дараагийн орж ирсэн дахиад яг залуу орон сууцны асуудлыг шийдээгүй тий 2 3 хүүхэдтэй нийгэм маань өөрөө ямар хэцүү байгаа л хүүхэд өвжөс хавдчих юм тий сургууль нь яадаг байлаа дандаа нөгөө гэрээс нь хол зөөдөг гэд бүр энэ бол зөвхөн бодит энгийн байдал. Тэгэхээр би ерөөсөө энэ нөхцөл байдлыг бүгдээр уян хатан хандъя. Хэрвээ хин нэгэн ажилтан маань өөрөө хүүхэд маань өвдчихэйвэл би чөлөөгөө аваад яваа. Гогцгүй төслийнхөө хугацаанд ажиллаа л хий. Харцангуй манай салбарын уран бүтээлчийн өөрөө хаач хийж болно гэдгийг би аягүй сайн хэлээд байгаа хөөхгүй. Компьютер аваад гэртээ очиосуу, тий хүүхдээ хараад эмчлэнгээ өөрснийхөө хийх гэдэг юмаа хий. 24 цагаар би тэдрийг заавал ингэж 8 цагаар барих шаардлагагүй учраас. Тэгээд тийм нэг уян хатан нөхцөл боломж олох бол тусам л залуучууд яах вэ гэхээр хариуцлагаа мэдэрч эхэлдэг байхгүй тий. Нэгэнт ийм хариуцлагатай, ийм таатай орчинтой, ийм нөгөө хүнд хэцүү байхад тусалдаг тийм үү? Ийм удирдлага, ийм компани байгаа тохиолдол бол ажилчид улам хичээж ачлах гэсэн. Аа бидэд нэг талаасаа харахад цалин айгүй чухал боловч бусад талын бас бодох хэрэгтэй байхгүй юу? Эдгээр чинь бүгд л нийгмийн тий? Нэг бүтээгдэхүүн, нийгмийн одоо энэ нийгэм дээр явж байгаа бас л нэг оролцогч учраас бусад хүчин шалтгаалж байгаа хүчин зүйлүүд дээр нь дандаа нөгөө уялдаатай шийдвэр гаргах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд хэрвээ ажилтаа мундаг залуу байгаад гэр бүл нь айгүй асуудалтай, эхнэр нь бухимдалтай байвал тэр хүн бол хизээч сайн бүтээл гаргахгүй. Ялангуяа бид нэр хүмүнд зориулсан оюуны бүтээл хийдэг тийм үү? Тэр бол бүх юмны төвлөрөл, бүх юм нь шингэсэн байх хэрэгтэй. Бухимдсан, стресстэй тийм үү? Сэтгэл нь хүрээгүй, дургүй юмас бол би гоё контент гаргахгүй байх гэж боддоо. Тэгэхээр ажиллах цагтаа ажил амраа явчих хэрэгтэй бүр айгүй сайхан амрах хэрэгтэй. Аргашаа ажиллаа санаа зовхгүй тий. Яах вэ? Дараа цагийн чих болов уу гэдэг бодолтой биш. Аа тэгээ гэртээ сайхан амраад байгаа хүмүүс ч маргаас нь ирч үчтэй л ажиллаж шүү дээ тий.
За энэ сайхан эрч хүчтэй хөдөлмөрч залуусаар дүүрсэн. Тэгээд энэ мондөг удирдахчаар удирдуулсан энэ сайхан компани бүтээл рүү одоо хэвлэл яриагаа чиглүүлээ. Тэгэхээр Маму гэсэн яг энэ төслийнхаа талаар та өнөөдөр бас бидэнд авчирсан хэрэгжиж эхлэх гэж байгаа нэг хэсгээс нь та танилцуулаач. За бидэд яг шинэ жилийн үеэр л анхны бэлгийн багцаа гаргасан байгаа тийм ган болоо мэдчихэж байгаа олон нийтийн телевизэд бас их ярилцсанд ороод ураа дэмжсэн байгаа. А энэ дээр бол бид нар бэлгийн багц гаргасан. Харцангуй бид нар төсөл жоохон хойшлоод богино хугацаанд нөгөө бэлгийн багцаа борлуулсан 14 хоногт. Гэхдээ энэ өөрөө үндэсний Монголын орчин үеийн анхны хүүхэлдэйн кино хийнэ, Монголын анхны дүр бүтээн гэдэг одоо бидний хэлж байгаа урайлгыг бол манай эцэг эхчүүд аягүй сайн хүлээж авсан учраас миний төлөвлөжсөнөөс илүү сайн борлуулалт хийгдсэн. А ихний борлуулалт хийгдээд бидний хүссэн төлөвсөнд хүргэдэг бол бид нар дараагийнхаа бүтээлүүдийг хүргэнэ гэсэн зорилготой байгаа. За энэ удаа бид нар ямар уран бүтээлээ олонд төгсгөх вэ гэхээр нийт 10 дууны багц. Аа. 10 дуун дотроо 6 ширхэг бүвэн дуу. А 4 ширхэг хүүхдийн дуу. А олон нийтэд хүргэхэд бэлэн байгаа болоо тийм. А энийг бол бид нар олон нийтийн бүх телевиз, сургууль цэцэрлэг, олон нийтийн сошиал дээр бүгдэнд нь хүргэнэ. Айл бүр нялх хүүхдэд онтуулахдаа Монгол бүгэн дуугаар сонсоосоо тийм. А дөнгөж хэлд орж байгаа хүүхдүүд Монгол контентоо сонсож дуугаа сураасаа гэдэг нь бид нар бол шууд олон нийтэд ингээд үн төлбөгөөр хүргэж хэлгэж байна. За тэгэхээр одоо монголчууд маань тэр бэлгийн худалдаа авснаас гадна одоо яг бодтойгоо танилцаж эхэлнэ шүү дээ маамуудаа. Тэгэхээр матгүй цагаан сарын үед хүүхдүүдэд маамуугаас ямар нэгэн бэлэг байгаа юу? Цагаан сарын үед яг уу бидний хамгийн богино одоо хугацаанд гарах боломжтой бүтээл бол дахиад номны төрөл байгаа даа. Тэгэхээр бид нар одоо бүтээлч ном 2 та байгаа. Тэгээ бүтээлч ном 3. Аа тэгээд энэ нөгөө стикертэй ном энийг дахиад нэг хэвлэнэ. Аа тэгээд нөгөө хөлөг тоглоом маань гаргана. А эцэг эхчүүдээс бид найз нөхөд ч юм уу одоо ажилчныхаа ойр тойрноос асуухад бол эхний сэтгэгдэл бол энэ номны контент агуулга дээр бол их сэтгэл ханамжтай байгаад байгаа. Бид нар өнөөдөр бүгдээрээ биелэнэ хараад уцаар оролцож байгаа бол хэсэгэн хугацаанд энэ дандаа ээж автагаа ажиллах. Бүтээлүүд аахгүй баг насны хүүхдүүд тийм баг насны хүүхдүүд ээж автагаа ажилладаг. Тоглоом нь заавал дөрвөлээ тоглодог ч юм уу. Аа нэг бүтээлч ажиллагаа заавал ээжтэйгээ хийдэг, аавтайгаа хийдэг учраас энд бас тодорхой хэмжээний оройн цагаар гэр бүл бас нэг хэсэг хугацаанд тийм үү бие биентэйгээ ярилцах, тоглох тийм боломжийг бүрдүүлж байгаа. Тэгээд цагаан сарын бид нар багц гаргана. Цагаан сарын багцыг бас үндэсний үйлдвэрлэл, үндэсний дүрээ дэмжиад манай эцэг эхчүүд хүмүүсийг бол бид нар ахыг урайлж байгаа. Нэг ийм юм байна да. А хүүхдлийн кино талаас бол ариун болдоос илүү их асуух. Тэгээ нэг хүүхдлийн кино, тэгээ дуунуудын талаар ариун бол бишээ дэлгэрүүлж ярьж өгч ер нь урд нь хийгдсэн бэлэн дуунуудтай би бас танаа дээр төслийн танилцуулгыг үзчихсэн л да. Тэгэхээр дууны сонголтуудыг хэрхэн хийдгийг, яг аль аль насныхын зориулт гэж эрэхтэй эмхтэйгээ зориулж хийдэг юм уу? Одоо яг гарах гэж байгаа энэ 10 дууны онцлог юу вэ? Дууны сэтгэв бол ерөнхийдөө айгүй их судалгаа багш нар зөвлөх хүмүүстээс айгүй их зөвлөгөө авч ич сэдвүүдээ гаргаж байгаа. Тэгээ нэг боловсролын яамнаас гаргасан тэр цэцэрлэгийн насны болон бага насны хүүхдэд зориулсан яг заавал сурах ёстой сэдвүүд хөтөлбөр үүдэг. Тэндээс нь 5 сэдвийг сонгоод тэр 5 сэдвийн хадагаа ихнээс нь дугаа хийгээ явуучаад. Одоо ямар 5 сэдв бэ гэхээр Монгол ах уу заавал заах хэрэгтэй байдаг. Тэрэнд нь одоо Монгол гэр, Монгол тоглоом наадгаа 5 хөшөө мал. Тэгээд үндсэн 4 мөнгө, ёс заншил. Тэгээд одоо эндээс бол ямар ч лээсэн тоо заасан би эрэхтний заасан дуу гарч байгаа. Тэгээд 5 хөшөө мал, 5 төлийн тухай дуу гарч байгаа. 5 төл нь болохоор яг амтныхаа онцлогийг дуу аягаар илэрхийлээд хамт дуулдаг дуу гарч байгаа. Тэгэл сэдвүүдээ бол ингээд зөвлөх багш нартай хамтарч гаргадаг цэцэрлэгийн. Аа тэгэхээр одоо яг танай гаргасан дуунуудыг цэцэрлэгүүд ч юм уу жишээлбэл би одоо улсын эсвэл хувийн цэцэрлэгийн багш байлаа гэж бодоход би та бүхнээс одоо тэрийг хүүхдүүдтэй заахаар авч хэрэглэх боломжтой юу? Боломжтой. Ямар нөхцөл одоо байх болох байж болох вэ тэрэн дээр? Ямар нөхцөлгүйгээр үү тий? Гол нь тэр дууг угаасаа хүүхдэд хүргэх зориулттай. Тийм болохоор дуугаа бас анхнаасаа багш нараас хамт сэдвээ гаргана гэдэг чинь багш нар чи өөрсдөө хүүхдэд ямар дуу заах хэрэгтэй байдаг гэдэг тийм мэдчихэе болохоор барыг тэрийг бид нар захиалга болгож аваад хийж байгаа.
гэсэн утга болчих жоо. За одоо ямар ч хэлсэн цэцэрлэгийн болон гэртээ хүүхдээ хүмүүжүүлж байгаа багш нар, ээж аав нар энэ дуунуудыг өргөн хүрээнд өөрсдийнхөө боломжит одоо хэлбэрээр хэрэглэж хүүхдүүдэд бас зааж үзүүлж болох юм байна, тийм үү? За өөр дууны хүрээнд, яг хүүхдийн киноны хүрээнд ирж одоо энэ ондоо хэрэгжүүлэх сонир сайхан юу байна? Дуутай холбоотой. Одоо цомгийн маань 10 дууны 6-ын бүгэн дуу гэсэн шүү дээ. Бүгэн дуунд маань бас бүгэн аянууд байгаа байхгүй. За энэ их онцлогтой л та аль ч улс орон өөр өөрсдийн гэсэн бахархал болсон хөгжим дуу гэж байгаа тийм. Тэрүүгээрээ бүгэн аян хөгжим гэсэн байдаг тийм. Бүгэн аян ч нөөрэө угаасаа хүүхдийг тайвшруулах, саатгуулах зорилготой байдаг, нэрсүүлэх зорилготой. Тэгэхдээ гол нь яг тэр бахархал болсон улс үндэстнийхээ тэр аян хөгжимд нойрсож тайв амарна гэдэг чинь бас нэг бас бодлого явж байгаа байхгүй. Тийм байна, тийм. Дөнгөж одоо Монгол хэрн харахан хийдэггүй байсныг нь одоо хийж эхэлж байгаа. Аа тэгээ энэ бүх одоо халуун хэлгийн нутагч байт юм уу те. Тавтай нойрсороогээ хүн болгоны мэддэг сайн дуу байгаа. Ашиг нөглөөгээ дуугаа Улаанбаатарын үтшгээ дуугаа эднэрэг эхнээс нь хийгээд явж байгаа. Тэгээ бүгдийг нь бас зохиогчийн ирэхээр зөвшөөрлийг авч ийж хийж байгаа. За үнэхээр сайхан мэдээ. Сайхан мэдээ дуулгасан баярлалаа. Тэгээ зохиогчийн ирэх гэснээс би яг одоо энэ төслийн хүрээнд асуултуудаа боловсруулах цугтаа бодчихлоо л да. Маму гэдэг ундаа зах зээл дээр зарагддаг. Миний санд жагвар бол Апо компани тийм гаргадаг бах. Тэгэхээр одоо маму гэдэг ном, хувц, цунар, ор тэрний одоо даунаас ихсүүлээд нэг бүтээгдэхүүн болоо гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёр маань нэг биш тийм үү? Нэг биш. Би тэр одоо яг мэдээж хэрэг худалдан авагчид үзэгчд маань болвол маму гэхээр магтгүй холбоотой гэж бодож магтгүй. Эсвэл бол яванда эсвэл анханасаа цугаас юм уу, яванда нэгтгч юм уу, ямарваа нэгэн тийм ойлголт төрүүлж магтгүй л та тийм болохоор бас тодруулъя гэж бодож ирсэн. Тий. Үзэгчд эцэг эхчдийн мэдчилжээр бол маму гэдэг жуус ундаа бол тий зах зээл дээр гарсан Апо хувцат компани. А тэднийх бол яг маму жуус гэдэг дээр одоо оюуны өмч ирэх заа браны тэмдэг аваад үйл ажиллагаа явуулж байгаа. А Монгол контент компани хувьд бол яг маму жуус гэдэг хоёр төрлөөс бусад бүх брааныхаа тэмдгийг авцсан. Бүх брааны тэмдгээ. Одоо хэрэв маму ТВ гэд байв хин нэгэн байгуулахаар бол биднээс зөвшөөрөх боломжтой болж байгаа байхгүй юу? Ерхийдээ зэрэгцэн байх юм байна. Хоёр өөр тийм. Тэгэхээр Апу гэдэг компани өөрөө маму гэдэг үгэн дээр авцсан. Аа тийм. А Монгол контент гэдэг компани өөрөө маму гэдэг үгэн дээрээ аваад бас нөгөө хоёр дүр дээрээ аваад маму гэдэг логон дээр авчиж байгаа. Энэ оюуны хэмжийн барааны тэмдэг авах гэдэг бол маш олон задардаг. Маш олон задардаг. Тэгээ олон улсынхаа туршлагаас харахад ч гэсэн нэг дүр тий нэг дүрийг авчаад тэр эзэмшигч нь өөрөө бусад газрууд аль бие ёсны эрхтэйгээр өгөж лицензжүүлж явдаг хэлбэр байна. Яг энэний анхны хэлбэр. Тэгэхээр Апо компани Маму сүвний дүр Монгол контентоос гаргаж байгаа Маму төслийн дүр хоёр бол одоогор өөр байгаа. Магадгүй бид нар хилцэл хийгээд нэг дүртэй, нэг брэндтэй бодлого хийгээд нэг бүтээгдэхүүн гаргах бол дараагийн асуудал. За тайлбар өгсөн баярлалаа. Тэгэхээр Маму бол Монгол контентын хамгийн сүүлийн үеийн бүтээл гэж хэлж болох бах тийм үү? Тэгэхээр Монгол контент компанийхаа Юу нэ одоо сүүлийн үед хийгдэж байгаа сүүлийн хэдэн жил ирээдүйд хийгдэх төлөвлөгдөж байгаа магадгүй олон танил болсон бүтээлүүдээсээ танилцуулж Монгол контент гэхэр үзэгчд маань хэдий хэмжээнд танил гэдэг би бас сайн баримжаалж мэдэхгүй байна. Тэгэхээр та бүхэн үйл ажиллагаа ус танилцуулмаар санагдчих юм л да. Монгол контент компани 12 жилийн түүхтэй. Яг 10 жилээр бид нэр өмнөх 10 жилээр дүүгдэхэд бол бидний хамгийн хүчтэй брэнд бол Google брэнд байсан. Google брэнд бас бидний өөр нэмэлт хийдэг ажил бол одоо оператор компаниудын Ring Backtone гэдэг ааштай хайтон тэдэрт бид нар контент нийлүүлдэг уламжлалт WAP гэвэл нөгөө дэлгэцний зураг тий уцны хонх эдрийг бол хийдэг тим компани байсан юм. Дараагийн 20 жил боёо 2015 оноос бид нар дараагийн 10 жилээ тодорхойлоод тий ирэх 20 жил гэсэн үг хийхдээ бид нар бүх контентын салбар руу орно гэд зорьцсон юм. Тэг ингээд ердөө 2 жил болж байна тий одоо 2 жил бас биш юм аа 2 дахь жилдээ явж байгаа. Хоёр дахь жилдээ явахад бид хөгжмийн салбарын контент руу орсон байгаа. Хөгжмийн салбарын контент дээр бол бид нар гадны одоо Universal Studio шүү дээ, Universal Music-ийн контентыг аль бие ёсноор бид нар 20-д сая төгрөгийн төрлийн контент байгаа байхгүй юу? Монголын өвөрн толгойн операторуудад нийлүүлж байгаа. Аль бие ёсных нь эрхтэйгээр өмнө нь ерөөсөө бид нар гадны дууг бол аль бие ёсны эрхгүйгээр
гадны хайтга Монголынхаа дуг ашигладаг байлаа шүү дээ. Тий. Одоо бол бид нар аль бие усны нэлийн өндөр төлбөрийн төлөөд яг одоо өөрөн толгойн операторууд бол гадаа дуугаа ашиглаж байгаа. А тэгэхээр ерөөсөө одоо миний хувьд жишээлбэл дуртай дуугаа одоо дэлхийн хэмжээнд түгээгдэж байгаа дууг Монголдо эрхийнхэн дагуу мөнгөний төлөөд одоо утсан нэрээ байршуулж болно гэсэн үг тийм. Яг аюуны ring back tone юу одоо энэ үйлөө дуудлага хийхэд сонсогдлог дээр ашиглаж болж байгаа. Ашиглаж ирэх гэсэн үг та. А дараагийн хэлбэр нь бол бид нар мэдээж дахиад өөр контентын төрөл гаргаж болно л доо. Стриминг гэл тийм. А өөр одоо концерт ирэх авдаг ч юм уу ингээ баяжигдаад явах юм. А хоёр дахь хөгжлийн салбар дээр өнгөрсөн жил хийсэн юм бол бид нар Монгол Music гэдэг дистрибьютор компани үүсгэж авсан. А Монгол Music гэхээр юу гэж байгаа юм хэрэг ихний алхам нь болохоор бид нар Монголынхаа орон бүтээлчдийн контентыг аль биеснийхэн эрхтэйгээр авч бас одоо тэр агрегатор тийм дистрибьюторынхаа үүргийг хийж байгаа. А өмнө нь бол манайхан өөрснийхөө бүхнийх төлөө явдаг байсан. А уран бүтээлч төдийлөн оюуны хэмжээний гिचлгээгээ аваагүй байдаг. Маргаан үүсгэхэд хэцүү. Энэ хөгжлийн салбарыг бид нар нэг дараагийн 5 жил гэхэд дэлхийн стандарт руу яг ингээд тэ чиглүүлээд дээрэс нь энэ өөр уран бүтээлчд манд концерт тогсносоо л мөнгө олох боломж байдаг штэ. Илүү олон төрлөөс мөнгө олдог болохын төлөө зорно. За наад чи яста миний хувьд бас сонсоход их сайхан мэдээ байна. Тэгээд олон олон залуус маань шинээр төрөн гарч уран бүтээлчд маань гэсэн ирээдүй нөхцөл байдал бол хамаагүй нээлттэй. Тэгээд дэлхийн жишээ юм болж байгаа гэдэг бас энэ яриан сойлгож байгаа гэж бодож байна. За тэгэхээр би хамгийн сүүлийн асуултаа танаас дахин асуумаар байна л да. Мэдээж хэрэг залуучуудаас би яг зорилт асуултаа асуусан болохоор тань үл их асуултаа чиглүүлээд байна. А монголчууд манд контент гэх ярьж байна. Одоо телевизийн хувьд ч гэсэн бүх зүйл одоо контентын хүрээнд л эргэлж байна. Контент бол ирээдүй юм гэж ярьж байна. Агуулга гэж монголоор хэлээд байгаа. Контент гэж юу нэг юу юм бэ? Контент гэд харахаараа ерөөсөө өргөөрөнд харахад бүх төрөл контент болчих гэдэг юм тийм. А гэхдээ үндсэн 7 төрөл гэж бид нар харчаад байгаа. Энэ жил бид нар дахиад бизнес план гэж нэг стратеги ярьсаад 8 төрөл болох юм байна. Нэмэгдэх юм байна гэе яа даа. А контент гэдэг бол ямар нэгэн одоо хэлбрээр тий хүнд танин мэдэх үе тийм энтертайм эсвэл зугаа цэнгэл олох мэдээ мэдээл олгох бүхэл төрлийг хийдэг. Монголчууд бид нар агуулга гэдэг хэрэг бас бууж хөхгүй байгаа даа. Тэгээ агуулга гэхээр бууж хөхгүй байгаа. Сайн төсөөлж чадахгүй байхгүй агуулга гэдэг үгээр тий. Тэгээ ингээнээр л яриахаар цаг агаар гэдэг бол контент байхгүй тий. Цаг агаарыг бид нар яад үхэр телевизээр харчдаг. Мессежээр харчдаг тий. Өөр яах вэ? Ерөөсөө сонсоод харчдаг. Тэгэхээр контент бол нэг л байдаг. Тэрийг ямар хэлбэр шилжүүлэх нь бас олон төрөл байгаа даа. Мэдээ гэл тэгэхэд бид нар мэдээг уншаад харчиж болж байгаа сонингоос тий. Сонсчиж болж байгаа зургийг хараад авчиж болж байгаа тий. Үзчиж болж байгаа. Тэгэхээр нэг контентийг л олон хэлбэрт оруулаад байгаа юм. Контент гэдэг бол мөнхийн сэдэв байдаг. 10 жилийн өмнө цаг агаар гэдэг контент чухал байсан чухал байсан. Одоо яасан дахиад чухал байгаа. Тухайн хүн хэрэглэгчдийн хэрэглээний зан төлөв технологийн хөгжлөөсөө хамаарал өөр өөрөөр илэрхийлээд байгаа. Одоо бидний яриад байгаа өөр энгийн жишээ гэл тэх юм бол зурхаа бас л контент. Тэгээ бид нэр том том контент ярьж байна. Одоо хөгжим, одоо та бүхэн дуучид хүртэл одоо яг контент үйлдвэрлэгчд болчиход байгаа. А ном хийж байгаа хүмүүс маань бас яг контент үйлдвэрлэгч төр ном өөрөө цохол ном цохол маань өөрөө ном хэлбрээр харахаараа ном болчиход байгаа тийм. А нөгөөдгийн сайхан найруулад кино болгочиход байгаа. Эсвэл дискэн дээр уншаад бас хүмүүс машиндаа сонсох. Эсвэл аудио олгочиход байгаа. За маш их баярлалаа. Үнэхээр сайхан тодорхойлтын өглөө. Бид нар гадны үгийг хэрэглээд контент гэж нэрлээд байгаа боловч одоохондоо бас нийтээрээ ойлгоод орлуулах тийм үг бас харцсангүй байхгүй байгаа дээ л да. Тийм болохоор би бас үзэгчдээ маань тодруулж өгсөн танд маш их баярлалаа. Тэгээд сүүлийнхээ асуултыг та бүхэндээ нээлттэй хүргэе. Хүн болгон бас үг хэлээсэй гэж бодож байна. Яг энэ өнөөдрийн үзэгчдээ маань танилцуулж байгаа бүтээлээс магадгүй марцсан сансан эсвэл нэг үцхийг урайлсан авахыг урайлсан магадгүй тантай хамтран ажиллахыг урайлах ч юм уу өөрт чинь бодогдож байгаа зүйлээ нэвтрүүлгийн төсгөлд хэлнэ үү. За одоо мөн хийж байгаа анимашныг одоо бас нэг эрг шуург нь болоод үзчих юмсан ажиллаж үзчих юмсан энэ хамт олонтой цуг одоо ингээд мөр зэрэгсэж явах юмсан гэж одоо хүсэж байгаа мөрөөдж байгаа тийм залуучууд маш их байгаа бах. А тэр хүмүүсээр хүрээгээ үнэлээд тэг чамлахгүйгээр одоо хурж ирээд бас биднээс та уулзаад ингээд өөрийгөө бас
тодорхойлоод ингээд цаашаа хамтран одоо ажил боломжтой шүү. Тэ энэ сайхан айгүй том юм орон зай байна. Одоо хүүхдийн бүхэлдэн киногч гэдэг өөрөө бас урлагийн нэг төрөл. Энэ сайхан одоо урлагийн нэг төрөл рүү бас хамтдаа тэ ороод сайхан сонирхолтой зүйлээ хийгээд явахд бол болно шүү гэж хэлээ. Аа, ариун балтай. Би ол ер нь эцэг эхчүүд болон багш нарт ч юм уу ер нь хүүхдтэй аав ээж ихч ах хүмүүст л зориулж хэлмээр юм байна л да. Яг энэ хүүхдийн контент гэдэг юмыг бид нар маш их цаг хугацааг хүчээр үйлдвэрлээд ингэж байгаа тийм. А тийм болохоор бас нэг үндэсний хил дээр үндэсний агуулга хүүхдүүдтэй өргөх юм бол тийм контентыг бас дэмждэг, дэмжиж ажилтдаг байгаасаа гэж л боддгийн. Тэгээ ямар ч хэлээс утгагүй ихнээсээ контент маань хүрээд эхлэхээр таалагдаад бас нэг юм мэдрэх байх гэж байна шүү дээ. За баярлалаа. Тэгээ. Мэргэжлийн талаас одоо залуу хүнийхээ одоо байр суурь талаас одоо залуучуудтай уриалж хэлэхэд ер нь бол ингээд альва ингээд ажил эхлэхэд болохоор залуучууд ер нь ингээд амар яарад одоо өөрийгөө болоогүйг одоо ингээд мэдхгүй ингээд туршлах цуухгүй би ингээд юм л амар яарад гэдэг юм шиг санагддаг. Одоо олон жил ингээд хугацаанд ингээд өөрөө одоо ингээд чачхтаар ахиад явах юм ингээд одоо би нэгдүгээр шатны дээр хаад хоёрдугаар шатлал явлаа яваад ингээд ягтаа шв. Нэгээс шууд арлуу өсрөх гээд яарад гэдэг юм шиг санагддаг. Тэгээд яг өөрийнхөө одоо хүссэн зүйлийг ингээд агаагаар ингээд ахиулаад тэгээд одоо мөрөөдөлтөө шатрахгүй тэгээд цаашаагаа ингээд улам ахиад явахыг л одоо ингээд залуучуудаа уриалж байна. За баярлалаа. За ганцхан захирлаа. За миний хувьд бол Монгол контентын маму төсөл гэдэг бол үндэсний хэмжээний төсөл. Монгол контентт байгаа яг энэ маму төсөл дээр ажиллаж байгаа 20 залуус, түүнийг тойрж байгаа 60 ажилтан бол бид үнэхээр хүүхдийн зах зээл дээр бид нар ээж тишээ явахад манайх маму гэдэг те хүүхэлдэйн кинотой энэ бол манай үндэсний хүүхдийн баатар гэдэг бахархал төрүүлэхийн тулд энд эцэг эхчүүд, бизнес эрхлэгчид, төр засгийнхан бүгдөөрөө нэг сэтгэлээс хандахыг хүсэж байгаа. Тэгэхээр бол бид нэр магадгүй одоо Орсын Маша Баага гэж хүн болгон ярьж байгаа шиг бид нэр Маму гэд Ами Тамигэ эцэг бүхэн ярьдаг хүүхэд болгон дуурлах юм бол бид нэр энэ салбарт бол хамгийн том одоо хөрөнгө оруулалтын ингэснээр хүүхдүүд маань ч гэсэн Монгол контент, Монгол агуулга, Монгол одоо хүмүүжил гэдэг юм энд контентер дамжиж тасралтгүй хүрэх болно. Тэгэхээр бидний гаргаж байгаа төсөл болгонд өөрөө гэсэн явцтай байгаа. Тэр болгон дээр дэмжиж, санал болгоо хэлж, хамтран ажиллахыг л уриалж байна. За үзэгчдээ та бүхэн тэгээ энэ сайхан хамт олонтой уулзлаа. Арын албаны бас нарийн ширээ нэг төлөллөө. Та бүхэнд таалагдсан, танилцсан байх гэж бодож байна. Ингээд бүгдээрээ маму буюу мамугийнхаа хоёр гол дуурах Ами Тами хоёртай танилцсан дараагийн нэг жижигхэн бүтээлийг хүлээн авъя. Тэгээ дараагийн дугаараар дахин уулзъя. Баярлалаа. Эн юм болоо? Эн чиний мөрөөдөл мөн үү? А? Эн юм мөн бож магадгүй л дээ. Гэтэ би арай өөр мөрөөдөл алга болгосон баха. Тэгвэл өөр юу байж болох вэ? Аха. Тами тэгвэл энэ наадчинч биш юм шиг байна. Тэгээд өөр юу яаж болох юм болоо? Аха, тэгвэл энэ дотор байж тараад аа. За, эдний аль нь байж болох вэ? Энэ юм болоо? Биш. Тэгвэл энэ Исэн энэ юм болов? Энэ ч гоё л доо. Гэтэ энэ биш байхаа.